За өнөөдөр 2022 оны 11 сарын 2-ны одоо шинэ болж байна. Тэгээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ удаад миний ярих гэж байгаа гол сэдв бол солонгос сүмгээ солонгос гэхгүй ер нь сүм, Крестийн сүм яах зорилготой, яагаад яг Монголд хвчлэн дэлгэрвэ гэдэг тухай би өөрийнхөө үзэл бодлыг ярих юм. Тэгээд өнөөдөр би угсруулаад шууд 3 дахь бичлэгээ хийж байгаа болохоор 3 дахь бичлэгэн дээр жоохон бэлтгэл багтаагаа энэ удаагийн бичлэг гэхдээ аваагүй бас өөрийнхөө үзэл бодлыг зүгээр ярьчих гэж бодлоо. Тэгэхээр ерөнхийдөө Крестийн шашин Монголд яагаад яг сүүлийн үед айгүй хэрч хүчээ авчваа гэд бодоод үзлээ гэж байна. Би дээр үед ерөнхийдөө нэлээд бага усан 10 жилд байж байгаа үед хамгийн анх эхлээд одоо юу гэдэг би Христ гэж юу байдгийг мэддэггүй бүр аюул жоохон хүүхэд байсан. Одоогоос 20 жилийн өмнө гэсэн үг. Тэгээд тэр үед манай ихч хамгийн анхлаад намайг анх Христийн сүм гэдэг юмд аваачиж үзүүлчихсэн байгаа. Тэгээд тэр үед би үнэхээр гайхчихсан. Христ гэж бас ийм байдаг юм бата хөөх их сонирхолтой ингээл хүүхдийн надад нэг тийм зурдаг юм бол хүүхдийн нэг библи өгвөл тэгэл би тэрнийг хамгийн анхлал гайхаж хараад ингээл зурдаг юм их сонирхолтой санагдчихсан. Тэгээд тухайн үед би хүүхэд байсан болохоор учир начрын сайн ойлгодгүй байсан. Тэгээд том болоод яг одоогоос 20 жилийн өмнө яг анх яах гэж орж ирсэн бэ гэдэг тухай цуурхал сонсч ирсэн. Тэр цуурхал дээр юу гэж яригдчихсэн бэ гэхээр тухайн улс орныг тагнуулт тийм мэдээллийг навд юм тухайн улс орн яг юу ямар үйл ажиллагаа гэдэг яг ямар хүмүүс байдیں۔ Тэ? Тэгээд тухайн улс орны тухай мэдээлэл цуглуулдаг арга хэрэгтээс мэдээлэл цуглуулахын тулд тухайн шашин нэрийн дор ерөнхийдөө тагнуулчд орж ирдэг гэж би сонсч байсан. Гэхдээ би энийг мэдээж үнэн гутлааг нь би мэдгүй. Гэхдээ миний бодлоор бол үнэн байх бас магадлал маш өндөртэй. Намайг хүүхэд багт. Тэгэхээр дараад нь 10 хэдэн жилийн дараа 10 жилийн дараа яг хэрхэн өөрчлөгдсөн бэ гэхлээр одоогоос 10 жилийн өмнө гэсэн үг баг. Тэгэхээр дараад нь хэдэн жилийн хугацаанд хэрхэн өөрчлөгдсөн бэ гэхлээр нөгөө сүмүүд чинь тагнуулдаад дууссан байсан. Солонгосоос жорж иж байгаа сүмүүд бай, ер нь ямар ч сүмүүд бай ихэвчлэн газар нутаг авахын зорж орж ижсэн болов уу гэж би өөртөө хардж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг одоо юу гэдгийг газар нутагнаас авах гэж ерөнхийдөө би одоо сандгийн намайг баг байхад анхлаад сүм гэж орж ирсэн Христийн сүм байгуулсан солонгос хүмүүс байсан. Тэгээд манай хойдолч вэ, хаанч вэ ер нь хингэн. Тэгээд би одоо юу гэдгийг баг зэргийн том болчоод ингээ газар нутаг ингээд үнэгүй газар олгож байсан тэр үед би үнэгүй газар авах гээд хөөцөлдөж байсан. Гэхдээ надад бол газар бол олдоогүй. Би үнэгүй газар авах гээд авч бол яг тухайд өөрийнхөө чадлаар бол би авч бол одоо яг юу гэдгийг чадаагүй. Үнэгүй сайтууд дээр нь үнэгүй газар гэж сайтууд дээр нь би ингээд тэнцээ газар авмаа ингээд тухайд бүртгэл явуулдаг гэсэн интернетээр онлайн. Тэгээ би тийш нь бүртгүүлэх гэж зөндөө олон олж байсан. Ердөөсөө таны сонгосон газар бүртгэгдсэнгүй гэж хэлээд цаанаас миний онлайнаар бүртгүүлээрэй гэж цаанаас усаас нь загалсан энэ онлайнаар бүртгүүлэхээр яг ном нэрч хүмүүс бүртгэдэггүй байсан. Тэгээд ерөнхийдөө одоо юу гэдгийг арай өөр зарчмаар бүр уулзч учирч арай өөр зарчмаар ерөнхийдөө хүмүүс газар авдаг байсан мөлий. Аль эсвэл одоо юу гэдгийг манай ах бас дээр яг энэ байшингийнхаа урталт одоо газар авах гэж үзчихсэн. Тэгсэн чинь ерөнхийдөө тэр газраас нь энэ газар далантай байрхан та нарыг байрлуулж болохгүй хөөж исэн галбан хүчээр тэгсэн юмнаа дараад нь өөр хүмүүс тэр газрыг авцсан. Тэгээд яг юу болсон юм бэ гэхлээр ерөнхийдөө тухайд авилгал буюу хахуулахын мөнгөний өгөөгүй байсан л гэсэн үг. Тийм юмнаас болоод ерөнхийдөө бид нар газар авч чадчихбайгаагүй.
Тэгэхдээ Солонгос хүмүүс бид нар газар хөдлөж байгаа явцад яг юг ажиллаж исэн гэхээр нөгөө сүмийн үйл ажиллагаа явуулж исэн хүмүүс чинь газар хөдлөлтсөн явж исэн. Тэгээ миний бодлоор тэр нь бүтсэн баг. Магадлал маш өндөртэй. Би бүтсэн их юм би мэдгүй. Гэтэ ямарсаач газар хөдлөсөн явжсэн бүтсэн бах магадлалтай. Тэгэд манай энэ байшингийн урталтай тийм одоо 54-ийн урталт ч юм уу бас нэг сайн хончин сүм гэсэн нэг айхтар хаягтай тийм нэг сүмийн газар тийм. Тэгээд тэр дотор би болохоодаа нэг ч одоо орж үзээгүй сүмийн үйл ажиллагаа явуулдгийг ч би мэдэхгүй байна. Сүмийн нэртэй хүмүүс цугларч байгааг би харж байгаагүй нэг ч удаа. Зөвхөн тэр тусаар Тайланд гэмүү хятад юм уу мэддэхгүй тийм хүмүүс бүр амар хүн мөн нэвтрүүлэхгүй хашгаараа давуулахгүй бүр амар торон хадаас ингээд блок машин руу давуулсан. Гаднаас нь хүн харах юм бол зөв сүм. Тэгэхэд дотор нь яг тийм сүмийн үйл ажиллагаа явуулдаггүй. Манай одоо юу гэдэг нэг 54 дугаар сургууль гэх юм уу тэрний урталт гэхүү юу гэхүү нэг тиймэрхүү сүм байдаг. Сүм биш хаа миний одоо сайн гончин сүм гэж бичсэн байдаг болохоос яг сүмийн үйл ажиллагаа болж байгаагүй хараагүй дандаа Тайланд юм уу хятад тиймэрхүү хүмүүс зүгээр хаяатаа үзэж харагдчихдаг байгаа. За тэгээд ерөнхийдөө хоёр дахь гол зорилго нь сүмийнхний гол зорилго нь юу байсан гэхээр за эхнийх нь тагнуулах байж за хоёр дахь нь юу байж ерөнхийдөө газар нутг байж. Тэгсэн чинь нөгөө нэг юу ярьсан штэ. Манай монголчууд чинь газар нутгаа интернетээр заагаад эхэлсэн штэ. Тэ? Ингээд интернетээр заагаад эхэлсэн чинь нөгөө нэг газар нутаг авах тэр зорилгоо Христээр ашиглахаа болсон. Тэгээд Христийн зорилгон дараад нь юу болж эхэлсэн гэхлээр одоо юу гэдгийг ихвчлэн нөгөө тарих угаалт тал руугаа шилжиж эхэлсэн болов уу гэж бодож байгаа. За тэгээд тарих угаалт яг сүмүүдийг хэрхэн яг ашиглаж байна гэж миний зүгээр бодлоор нэг хүнтэй уулзуулдаг. Зөвхөн тэр хүнтэйгээ санал бодлыг ярилцуулдаг. Тэгээд нэг юу ч гэх нэг дистрал гэдэг нэг тийм пирамид шиг нэг юм дистрал шиг нэг тийм үүсгэж эхэлдэг. Тэгээд ерөнхийдөө хүмүүсийг нууцыг мэдэж авдаг. Тэгээд хүмүүсийг дарамтлаг жоохон хууль бус шашнууд нэвтэрч эхэлсэн. Гэхдээ муу зүн гэдэг бүр өмнө бас нэвтэрсэн байсан хууль бус шашнууд байсан. Одоо ч гэсэн гэхдээ хууль бус шашнууд явагдаад байгаа. Тэгээд эднэргээ заримыг нь хаадаг, заримыг нь хаадаггүй. Янз бүрийн тиймэрхүү христийн шашнууд ер нь гаднаас орж ирсэн маш олон тиймэрхүү шашнууд байгаа. Би бас сайн мэдэхгүй. Яг үнэ хэлэхэд хичнээн олон байгаа юм. Гэхдээ ерөнхийдөө Монголд одоо ч гэсэн тиймэрхүү үйл ажиллагаа явуулж байгаа сүмүүд олцсон өндөө олон байгаа. Тэг би гадралж байна. Тэгээд хамгийн гол нь эдгээр сүмүүдийг яад юм бэ гэхээр нөгөө хүмүүсийн тархийг угаагаад хүмүүсийн зовлонг нь яруулдаг. Өөрөөр хэлбэл та одоо танд ямар зовлон байна? Танд одоо ярмаар юм бол бүгднгийн сэтгэлээ онгоолгоод ярь гэх мэт юм ярьдаг. Тэгээ нөгөө сэтгэлээ онгоолгоод ярингут тэрэн дээр нь дөрөөлөөд дараад нь өөрийг нь одоо зовлон зүдгөөр тэр өөрийнх нь одоо тэр ажил амьдрал бүх юмыг мэдээд авчлаа штэ. Тэгвэл тэрэн дээр нь дөрөөлж даапаалдаг гэсэн. Дараад нь дарамтлна гэсэн үг. Ерөнхий байгаа байдал нэг юм хөө. Ингээд иймэрхүү зүйл рүү шилжиж байна гэж би зүгээр хардаж байгаа зүйлсүүдээ ярьж байгаа. Түүнээс би яг одоо юу гэдэг ямар цагтаа биш мөрдөн шалгалт явуулаад ингээд хэрэг над байхгүй. Тэгвэл би яг сонсон дуулсан өөртөө зүгээр харгаж байгаа зүйлсүүдээ би зүгээр та бүхэнд ярьж байгаа юм шүү. Гэж л хэлж байгаа. Тэгээд манай Монгол хүмүүс бас нэг юм маш сайн ойлгох хэрэгтэй. Би ингээд саяхан ер нь хүмүүс христийн хүмүүстэй би бас сүүлийн нэг хэсэг хугацаанд бас дахиад нэг жоохон уулзаж үзлээ. Тэгэхээр христийн хүмүүсээ юу гэж ярьж байна вэ гэхээр нэгдэг христийн хүмүүс бол одоо монгол хүмүүс нийтлээ нэг ийм ойлголттой байдаг болохоор христийн сүмд аюух явж байна. Юу гэдэг гэхээр христэд явж байгаа хүмүүс аюу сайхан сэтгэлтэй байдаг.
үн чудраг байдаг гэж ойлгоод яваад байна. Тэгвэл яг үнэн бодит байдал дээр миний яг ажилласнаар штэ. Ямар хөө байдгүй гэхээр Христ итгэгч хүмүүс ч гэсэн ялгаа байхгүй адилхан хүмүүс юм аа. Муу юм боддог, муу юм хийдэг, алдаа гаргадаг, тэднийг зөвхөн бурханд залбираад одоо юу гэдгийг ингээд тэр Христэд дагтаад бүх нэг гүн нэглээ уучлуулад өөрснөө диваачнд очно гэд боддог тийм босрохом бодолтой, буруу бодолтой Христ итгэж хүмүүс ч дотор зөндөө байгаа. Тэгээд муу хүмүүс ч тэр Христ дотор зөндөө байдаг. Тэгээд энийг манайхан сайн ойлгохгүй юу ч юм уу Христэд итгэж байгаа хүн болгон сайн байдгүй маа юм гэдэг. Юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр Христэд итгэж байгаа хүмүүс дотор маш олон бас муу хүмүүс байгаа. Зовлонгоо битгий яриад өөрийгөө битгий атханд нь оруулах гэдэг. Тэдгээр хүмүүс би Христ итгэгч хүмүүс өстө та нарыг хуурахгүй штэ өстө мундаг гэж ярьж магадгүй. Гэтэ тэгж ярьж байгаа хүн өөрөө магадгүй таныг хуурах магадлал бас өндөртэй шүү гэдгийг би танд хэлмээр байна. Анхааралж юу ч гэмээр энэ тэгэхээр одоо яг манай монгол хүмүүс одоо хамгийн яг өгөөмөр хамгийн яг зөөлөн сэтгэлтэй шашин яг ямар байдгүй гэхээр за одоо буддын шин тэрэндээ ордог байгаа. Тэгээд сүүлийн үед манай монголчууд яг бөө гэж ярьж байгаа. Гэхдээ ерөнхийдөө миний харж байгаа энэ шашны нэр барьж байгаа хүмүүс дотор муу хүмүүс олон байт юм шүү. Жишээ нь бөө нэр барьж байгаа лүүрчд олон байгаа. Би урд нь нэг хэсэг хугацааны өмнө нэлээд олон бөө нэртэй муудалж исэн байгаа. Ерөөдөө шашны яриад яа бөө нэр зүгөө бөө нэртэй биш шүү. Бөө нэр зүвсэн бөө биш. Зүгээр нэг хагалдуулах гэдэг юм монгол хүмүүсийг үзий ядуулах гэдэг юм нэг тим юм ярьсан хүмүүс нэлээд их таарлцсан надаа юу гэхээр буддын шин дотор байгаа хүмүүс бол тантын шин тэднийг алах ёстой тэднийг баг хэрэх ёстой гэсэн тим яриатай хүмүүс надаа нэлээд тааржсэн тим хүмүүсийг буруутгах ёстой тим хүмүүсийг ёстой нэр тангатын урагч нар одоо юу гэдгийг те лам хүмүүсийг те одоо юу гэдэг бараг хятадын урагч нар гэх нь хологуутай юм ярьжсэн. Тэгээд би тухайн үед би бодоод юу гэж болж ирсэн гэхээр үгүй тийм бишээ. Энэ аливаа энэ буддын шинт чинь монгол хүмүүс зөндөө олон орцсон. Монгол хүмүүсийг хизээч монгол хүмүүсийг алж чадахгүй. Дээрээс нь монгол буддын шинийг төвдөөс ихнэ авсан ч хэлээлээ гэсэн хамаахгүй тэр өөрийн болгоод хөгжүүлж ирсэн юм ба. Монгол маш олон зам эрдэмтэд өвгдөө эцүүд. Тэгэхээр тэрийг одоо нэг төвдийн шишин би яг үннийг хэлэхэд энэ бөөгийн шишнийг хамгийн анхлаа бүр 10 хэдэн жилийн өмнө анх тэр юу гэж уншиж ирсэн байхгүй нэг ном дээрс Монголын хамгийн анхны шишин бол за бөөгийн шишин байсан. Тэгээ би энийг нэг ангийнхаа нэг дүүхтүүд хэлснээс хойш яасан ч юм аа гів гинтгэн ардаас нь баахан бөө гэл гів гинтгэн хэдэн жилийн дараа гараад ирсэн байсан. Тэгээд дээр үед бол буддын шишин бөөгийн шишин ч гэсэн хоорондоо маргалддаг байсан. Юу гэж маргалддаг байсан бэ гэхээр буддын шишнийхний төвдүүд та нар юу ч найрлахгүй гэд шир хулмасаа угаадаггүй, буйн найралтгүй гэд шир хулмасаа угаадаггүй ч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар томч. Бөөгийнхний болохоор буцаага та нар тэгдэг ингэдэг гэд ингээд хоорондоо маргалддаг гэсэн. Тэгээд аажмаар өгөөд буддын шишин арай л дэлгэрээд бөөгийн шишний хүмүүс ингээд хооросон. Тэгэхдээ бөөгийн шишний хүмүүс бэж л байсан. Манай ээжээ нэг танил хүн байдгийн ингээд үдээд за нэрийг марчиж юмтаач хамт сурдаг нэг ах байсан тэр хүн бол бөө байсан. Тэгээд тэр мэдээж аргогийн тэрхийн интерес бүр өмнө одоо жинхэнэ бөөгөө уламжлаад үлдсэн тийм хүн байсан. Тэгэд яг одыг харж байхаар яг юу гэхээр хизээч ингэж монгол хүмүүсийг алахыг хүсдэг юм аа. Тэгэд альва шашинд христийн шашинд зөвхөн манай шашин үнэ л гэж заагаад байдаг. Бусдын шашин хэрэгцээгүй гэж заадаг. Үүнээс чинь болоод одоо юу гэдгийг
асар олон дайнд хийжсэн юм аа. Христний загламатны дайнаа гэх мэт. Тэгээд хэрэг бас бөөгийн шишнүүд бас яг адилхан энэ цангаар зөвхөн манаас шишин үнэн шүү гэд бусад шинжилгээ бүр өөрснийхөө урдны тэр будны шишнээ хүртэл дайрах юм бол энэ асуудал тэгдэн шүү. Тэгж болохгүй. Бөөгийн шин дотор бас магадгүй гадаадын хүмүүс хятадын урагч нар ороод ирчихсэн. Би монгол хүн, би бөө гэд худлаа үнэн нөгөө турхираад дайнд игдэх иргэдийн тийм шашны дайнд игдэх гээд бас ингээд түрхэрчээж магадгүй. Одоо Орос Украины дайнд хүртэл зөндөө олон одоо юу гэдгийг сошиалар дүрэн түрхэрхийг хүсэж байгаа хүмүүс зөндөө олон гарч ирсэн. Монголчуудыг дайнд оруулах гэж. Тэрнтэй адилхан бөөгийн христийн одоо юу гэдгийг энэ бүх шишнуудаар дэлгэмтүүлж аваад бас дайнд игдэхийг хүсэж байгаа хүмүүс бас байхыг бас үгүйсэхгүй маа. Тийм болохоор ерөнхийдөө манай Монголын яг жинхэнэ шашин яг юу байсан бэ? Би бүр өмнөх 4-5 жилийн өмнөх бичлэгнээс ч гэсэн би хэлжсэн. Яаж яасан бэ гэхээр Чингис хаан бүх шашныг хурдан цуглуулж агаад ингээд тойргоор судлаж аваад бүгдээр нь хооронд нь хилцүүлдэг байсан. Баявтай нэртэй бийдэг байсан. Аль ч шашин би энийгээ доромжилдаггүй. Аль ч шашин би энийгээ үүсгэдэггүй. Зүгээр тэрэгт ном хэлцэж, номоо хэлцэж цэцмэргнээ соддог байсан болохоос ш. Тэгээд шашнаа хөгжүүлдэг байсан болохоос ш. Түүнээс миний хүн чиний худлаа гэдэг ийм балаа утгагүй юм гэж ярьдаггүй байсан юм а гэдгийг би та бүхэндээ хэлмээр. Тэгээд хамгийн гол нь миний шашин үнэн ингээд зүгээр хий хоосон гүрдээд ингээд гүдэггүй зүгээр миний шин яагаад үнэн бэ гэвэл ийм учиртай юм а гэдэг ингээд онлоороо яриад явах хэрэгтэй. Тэгтэл одоо христний шин ч юм уу ямар нэгэн шин зүгээр л шууд гүрдчихдэг. Миний шин үнэн. Үгүй энэ Христ итгэвэл та нар зөвхөн яваач гэж. Христ итгэхгүй бол та нар шууд тамд он. Яг яагаад юм? Тэгвэл буддын шин дээр ингэж тайлбарлаад байна. За бусад шишнээр ингээд учир шалтгааны ингээд олоод ингээд шинжлэх ухаанаар ингээд гэхлээр тийм байхгүй юу гэсэн үг. Тийм байж болдгүй маа. Уучлаа. Энд чинь өөрөө дараад нь асуудал үүрэгтэй. Тийм болохоор би өнөөдөр ярьжсэн. Тэгээд би дээр нэг 7 дугаар бичлэг христүүдээс асуусан гэдэг нэг бичлэг тавьсан хэдэн жил өмнө. Тэгээд тэрнээс хойш тэр бичлэг бол нэлээд цохилт өгсөн фэйсбүүк дээр бол тэгээд тэр бичлэг устдаад ахиж нэр би тавьсан. Тэгээд тэр бичлэгийн лайк нь зөөрөөд коммент нь зөөрөөд за яг одоо нэг миний фэйсбүүк дээр Break Leader Тэсэг оюун бат гэдэг тэр фэйсбүүк дээр одоо ч гэсэн бэж л байгаа. Тэр бичлэгний яг хичнээн үзэлтийн тоо, лайкны тоонд багсан ч гэсэн бэж л байгаа. Дээрээс нь шинэ нийгмэл шин үсгий гэсэн тэр бичлэгнүүд хүртэл бэж л байгаа. Тэгээ та бүхэн хэрэг хүсэх юм бол нөхөж үзээрэй гэж би хүсмээр байна. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгийг энэ хүргээд өндөрлөө. Тэгээд та бүхэн намайг магадгүй алдаатай оноотой альс буруу зүйл хэлсэн бол уучлаарай. Энэ зүгээр миний үзэл бодол байсан шүү гэдгийг хэлмээрээ. Тэгээд ер нь бол юу гэдгийг гадаадын альва шишин Монголд нэг сайн хүсэж орж ирээд байх нь юу л бол одоо юу ч гэмээр нь те. Тэгэд манай Монгол дотроос ч гэсэн ер нь бас болгоомжтой байх хэрэгтэй. Монгол үндэсний юм хөгжүүлж авч явахдаа ч гэсэн бусад шишнийг бас хүндэтгэх хэрэгтэй. Хамгийн гол нь Монгол хүмүүс 3 сая гэдгийг санаарай. Хооронд нь хэдхэн сая хүмүүсийг байлдуулаад алцуулаад энэ том газар нутгийг авчиг гэсэн хятад мэтийн өөр улс орны хүмүүс зөндөө олон байгаа шүү. Солонгосч бийж магадгүй. Би сайн хэлж мэдэхгүй. Гэтэ зөндөө олон байгаа. Солонгосчууд хэдийгээр соёлтой, боловсон, айхтар кино, айхтар яриа өдүүлдэг ч гэсэн тэд шудраг гэсэн үг биш шүү. Юу гэхэлэр сайхан би Монгол эмэгтэй хүмүүсийг цалингаа өгөхгүй зодж байгааг харуулсан. Тэдгээр хүмүүс тэрдгээр хүмүүсийн эцэг өвгүүд нь яг одоогийн бидний үзэж байгаа зовлонг үзээд тэгээд нэлээд ухаан суугаад залуу үе зөв хүмүүжүүлсэн. Тэр залуу үе нь одоо дуусаад тэр залуу зөв хүмүүжсэн үе нь одоо дуусаад одоо хүмүүжлэхөө одоо нэг жаргалдаа ташуурсан үе нь гарч эхэлж явах магадaltaй шүү.
гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр ерөнхийдөө үгдгээ жаргалтад тачилсан хүмүүс яадаг бусдыг дээрлэгдэг, доромжилдог тиймэрхүү үйл гарч ирэх магадaltaй. Манай Монголоос одоо яг зөв хүмүүс бий болж гарч ирэх магадaltaй гэж. Ерөнхийдөө нэг ийм нэг юм мэдээ шүү дээ. Эхний үе сайн, нэг үе сайн үе, тэгээд хоёр дахь нь бас гайвдаг, гурав дахь үеэс эхлээд нэг уналтын үе гэх юм уу. Тэ нэг муу хүмүүс өсдөг ч гэдэг нэг тиймэрхүү юм ингээд давтагдж явдаг байхгүй. Нэг тиймэрхүү үе гэж магадaltaй шүү гэдгийг би зүгээр хэлж байгаа. За тэгэхээр энэ хүргээд энэ бичлэгээ өндөрлөе. Тэгээ мартсан сансан зүйл жийж магадгүй буруу зүйл хэлсэн юм шиг уучлаа. За тэгээд энэ удаагийн бичлэгийг өндөрлөё. За баярлалаа.